Чухлыг шудрагаар шуурхай оройтой Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Орой мэнд үзэгчдээ Чухлыг шудрагаар шуурхай өргөн оройтой Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн мягмар гарагийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Хүлээн авч үзнэ үү? Аймаг иргэдийн төлөөлөгчдийн хорлоор арх согтууруулгандаа түүгээр үйлчлэх, худалдан борлуулах, зөвшөөрөл олгох хяналт тавих журмыг шинжилэн баталсан байгаа. За тэгвэл гар дээрээс арх согтууруулгандаа худалдан борлуулах үйл явцыг таслан зогсоохоор аймгийн цагдаагийн газар шагчдтай тэмцэж байна. Сүүлийн үед шагийн арх борлуулагчид эрс нэмэгдэж байгаа талаар бид мэдээлж байсан. Энэ нь архитал дат хэлбэрт орж хүнсний дэлгүүрүүд 23 цагт үйл ажиллагаагаа зогсоодог хэдий ч шагийн арх борлуулагчид машиндаа архиа аваад дэлгүүр автобусны буудлууд дээр зогсдог болжээ. Урт цагаан байрнуудын дунд гихчлэн орой үдшийн цагаар хүний хөдөлгөөн ихтэй газруудаар борлуулалт явагддаг байна. Аймгийн хэмжээнд 20 гаруй шагийн арх борлуулагчид байдаг ба өнгөрсөн шөнө цагдаагийн газар эрчимтэй эргүүл хийж ажилласны үр дүнд 5 хүнийг баривчилсан байна. Энэхүү үйл ажиллагаатай эрчимтэй тэмцэж дөрвтэй арга хэмжээ авч ажиллахгүй бол нийгмийн дунд архитын согтууралт нэмэгдэх, гэмт хэрэг өсөх хандлага эрчимтэй явагдаж байгаа юм. Бид нар хэдийн хууль буруу юм хийж байгаа байсан ч ийм нөхцөл өнөөдөр ард иргэдийн ингэж өнөөдөр хуулиар дадаалгаж өнөөдөр ядсан бид нар байж ирж байна. Бид нар жовгох нохоо байхгүй, чаг ямаа байхгүй. Өөр гэсэн гэр оронтой хүн байна, оронгойч хүн байна би. Тэгэхэд өнөөдөр арх зарлага энгийн хувцастай цагдаа нь очиод арх авъя гэчихэл мөнгөөр нь авчаад өөртөө араас нь ирээд баримтлаад аваа явж байна. Энд энэ хүүхний гавлцсан байсан бид тэр орж ирээд энэ ухаатад хөөс ахирцсан байсан. Цагдаа нар нь хогч штэ гэж баг хэлээд гарч байна. Одоо би сая өнөөдөр дарт ихсээд дарт 140 туутаа хад өнөөдөр эв тариа байна уу? Байхгүй штэ та өөрөө эв тариаг орж ир гэж байна. Би ингээд энэ 4-5 мянган төгрөгийн эв тариа авлаа. Энэ ямар хууль нь яхаар өнөөдөр энэ хэдэн хүн баримтлагдаад торгууль төлөөд идэв. Яахаар хууль нь ингээд доглон хуультай байт юм бэ? Хаврын синдромтой юм хөдөлтөг хүн аятаа би өнөө хавар олон телевизээр гарч байна. Би ямар яаж байд би өөр хүүхдэд хийжээ гэж гарч ирсэн. Бид нар эксперт найруулж мэд зараагүй. Захиасны бооныхын дэлгүүрээс аваад хэд 3 төгрөг нэмээд зардаг үнэн. Би одоо бас ингээд энэ шинэ 12 өнгөрөөд олж баригдаад. Одоо ингээд энэ нэг саяны байж байгаа энэ гоцсон дээр яг нэг ганцаагаараа нэг чүүл хамраалаа. Одоо тэгээд яг үгтэй та нар чаг зардаа. Та нэг баримтлаа. Яасан гэхээр чи та нар юу яаж вэ? Бороо юу яаж вэ? Үйлдэл хийж вэ? Тэр бороо үйлдэж байгаа. Тэгээд одоо яг үгтэй бид одоо ингээд юу зогсож байна. Бид одоо ингээд устгаан дээр зогсдог. Устгаан зогсож нэг юу нэг хурд ирээд цагдаа хурд ирээд би цагдаа байна. Би одоо хөгжим мэргэжилтэй. Одоо 70 хүн гөрөвтэй. Тэгээд одоо яг хөгжим банк савны хурд ирээд одоо тэтгэврийн гөрөв юм хийж байгаа банк савны хурдийг аваад өгчээ. Одоо намайг би одоо нэг жилийн гөрөвд орсон. Одоо яасан гэвэл нэг жилийн гөрөвийг одоо банк авцсан. Та одоо өөр төлөвтэй. Таны юу та тэтгэвэр ав. За манай юунд өрдөг ингэ авцсан. Одоо би араас нь одоо ихэд одоо би 3 дөрөв банк надад байна. Банкуд би одоо ямар учраас энэ газар авах би одоо амьдрах хэрэг одоо. За энэ бол ингэж байгаа маа. Би өчигдөр 12 цаг 10 минут үед ирсэн. Цагдаагийн газраас ингэж гэмт хэрэг гарч ийн гэж байна. Гэмт хэрэг хийж байгаа улсууд энэ шагийн архийг дийлэхгүй. Энэ чинь нэг архинд 30 мянган төгрөгийн үнэтэй 28 мянган төгрөгийн үнэтэй. За энэ гэмт ирж худалдаж авч байгаа хүмүүс бол ерөөс хит цогтурхал ундаа хэрэгдэсгүй хүмүүс ирэхгүй. Энэ дандаа боловсон тэр амьдралын боломжтой, худалдан авах чадвартай, соёлтой, боловсралтай хүмүүс ирж эндээс шаг авдаг. Энэ улсууд бол гэмт хэрэг хийдгүү. 24 цагийн дэлгүүр нээх юм бол энэ архийг худалдаж авдаг үнээр 3 арх аваад нөгөө нийгмийн эмзэг бүлгийн нөгөө өвгөнтийн хүнгээд гарцсан нөгөө гэмт хэрэг үлддэг улсууд чи энэ архийг худалдаж авна. Бид нар бол энэ нийгэмд хэрэглээ болсон хэрэгцээтэй зүйлийг л өнөөдөр зарж байгаа. Бид яагаад өнөөдөр ингэж архитаар зарж байгаа юм гэхээр бид өнөөдөр банкны үрцэлтэй байна. Үр хөвгтөд тижиж чадахгүй нэ өөрсдөө үлэн зэлмээ амьдарч байна. Энэ бол нийгмийн хямралтай холбоотой. За Оргил аймгийн хэмжээнд бол одоо урт цагаан 316 322 дугаар арчмаар шөнийн цагаар гар дээрээс арх согтууруулганд худалдан борлуулдаг нэг 15 орчим иргэн байгаа даа. За эдгээртээ бол тэмцэхэд бол
шүний эргүүл ажиллуулах, шаг нэгцэн арга хэмжээгээд арга хэмжээг зохион байгуулан ажиллаж байгаа Оргил цагдаагийн газраас. За 2016 оны 6 сарын 5-наас 6 жил шөнө бол одоо шаг нэгцэн арга хэмжээний уранд ажиллаад одоо шаг хууль усаар арх согтруулаханд доотлон борлуулж 5-9-ийг одоогийн байдлаар саатуулаад шалгалт ажиллагаанууд явуулж байна. За ерөнхийдөө бол архитын согтуурхтай архитын согтуурсантай холбоотой гэмтэрэг бол өсөлттэй байгаа энэ оны хувьд бол. За тэгээд үүнтэй холбоотойгоор яг нөгөө 12 цагаас хойш дэлгүүр баар хаагдсанаас хойш одоо архийг нугалж үүнийг нугалж зарах юу бол ерөөс таслан зогсоогдохгүй энэ асуудал бол. Энтэй тэмцэж одоо шаг нэгцэн арга хэмжээг зохион байгуулж байгаа. Тэгээ энэ ажлын хүрээнд бол одоо ямар ч байсан хүмүүс төр архитын согтуурхтай тэмцэх тухай хуулиар арга хэмжээ тооцож байна. Тооцоод маргааш нь эргээл гардаг ерөөс. Торгуулийнхаа мөнгийг өгдөг. Амьдрал хэцүү нэмнээс өөр арга байхгүй гэдэг тайлбарууд өгдөг. Одоо өнөөдрийн байдлаар бол одоо ирсэн хүмүүсийг бол шүүх рүү цагдаагийн албаагч хууль ёсны шаардлага биелүүлээгүй гэдэг байдлаар гэдэг гэсэн зөрчлөөр баримтлуулах саналтай явуулах гэж байна. Тэгээд одоо ямар ч сэд оног баримтлуулаад авбал бас энэ үйл ажиллагаанд таслан зогсоогдох нь гэдэг байдлаар л шүүх рүү хандж байна. Энэхүү аймгийн хэмжээнд согтуугаар үйлдэгдэх гэмт хэрэг 2017 оны 1-р улирлын байдлаар согтуугаар үйлдэгдсэн гэмт хэрэг 83 бүртгэгдэж нийт 186 гэмт хэргийн 44.6%-ийг эзэлж уг хэргийн үзүүлэлт урд оны мөн үеэс 25.8%-аар өсч тэдгээрийн нийт хэрэгтэй эзлэх хувинжин 1.5 пунктээр өссөн байна. Тэр дундаа согтуугаар гэмт хэрэг үйлдэж буй иргэдийн 67.7% нь эрхэлсэн тодорхой ажилгүй иргэд байгаа ба согтуугаар гэмт хэрэг үйлдэж байгаа иргэд ихэвчлэн 18-аас 29 насны залуучууд байгаа юм а. Иймд хууль бусаар худалдаа 8 хийж архи борлуулж байгаа иргэдэд хариуцлага тооцож зохих арга хэмжээ авч ажиллах тууштай тэмцэх талаар цагдаагийн газраас хэлсэн юм а. Сум хөгжүүлэх сангийн зээлд хамрагдаж жижиг дунд бизнесээ өргөжүүлж амжилт ашиг олж байгаа иргэд манай аймагт цөөнгүй байдаг. 2017 онд Баянөндөр сумын иргэдэд нийт 380 гаруй сая төгрөгийг төсөвсөн бөгөөд эхний ээлжинд 200 гаруй сая төгрөгийн зээлийг олгохоор материалыг хүлээн авахар болсон байна. За энэ удаад нийт 150 гаруй иргэний хүсэлтийг хүлээн авах юм байна. 2011-с 2016 оны хооронд нийт 2 тэрбум төгрөгийг сум хөгжүүлэх чиглэлээр иргэдэд зээлийн хэлбэрээр олгосон байдаг. За энэ жил Баянөндөр сум хөгжүүлэх сангийн зээлд 380 сая төгрөгийг төсөлсөн бол за үүнээс эхний ээлжинд зээлэнд хамрагдах хүсэлтэд 150 иргэн аж ахуй нэгжийн өргөдөл хүсэлтийг хүлээн авч 197 сая төгрөгийн зээлийг олгохоор иргэдийн материалыг хүлээн авахд бэлэн болоод байна. Сум хөгжүүлэх сангийн зээлийг иргэнд 10 сая, аж ахуй нэгжийн нөхөрлөл хоршоодод 15 сая төгрөгийн зээлийг 3 буюу 36 сарын хугацаатаар жилийн 3% хүүтэйгээр олгодог журамтай. За энэ жилийн тухайд үндсэн 8 чиглэлээр өрхийн үйлдвэрлэл эрхлэгчдийн судалгаан дээр үндэслэн хүнс хөдөө аж ахуйг хөнгөн үйлдвэрлэл, боловсруулах чиглэл, барилгын материал, аслагдсан гэр хорооллын иргэдэд үзүүлэх зээлийг түлхүү олгох ба материалыг 6 дугаар сарын 12-наас 21-ний өдрийн хүртэл хүлээн авах болсныг холбогдох албан тушаалтан мэдгдлээ. За материал хүлээн авсны дараа сонгон шалгаруулалт хийж зээлийг олгож эхэлнэ. Сум хөгжүүлэх сангийн зээл өсөж байгаа иргэдийн материалыг одоо 6 сарын 12-наас 6 сарын 21-ний хугацаанд одоо Баянөндөр сумын 207 хотод авч эхэлнэ. За энэ одоо сангийн зээлд хамрагдах хүсэлтэй иргэд маань одоо Баянөндөр суманд яг тогтвортой үйл ажиллагаагаа явуулж байгаа ажлын дадлага туршлагатай татврын хэлэлцээр одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчээр бүртгэгдсэн ийм иргэд хамрагдах боломжтой. Мөн одоо бусад банк санхүүгийн байгууллагад одоо хугацаа хэтэрж исэн зээлийн үр бүү мөн давхар одоо бизнесийн зээлгүй байна. Одоо тэргүүлэх чиглэлд сая 3 сарын 24-ний иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуулиар одоо нийт 8 чиглэлээр дэмжихэр болсон. За эндээ болохоор хүнсний чиглэлээр болохоор гурилан бүтээгдэхүүн, сүүс хүн бүтээгдэхүүн, махан бүтээгдэхүүн, жимсгний үйлдвэрлэлийг дэмжинэ. Барилгын материалын чиглэлээр болохоор одоо импортыг орлох дотоодын бүтээгдэхүүнүүд буюу одоо вакуум цонх хаалганы үйлдвэрлэл, шахмал түвшний үйлдвэрлэлүүдийг бол одоо төлхөд дэмжинэ гэсэн байгаа. Тэгээд хөнгөн үйлдвэрлэлээр бол оёдол шүлжмэлнээс ноолуур, гутал үйлдвэрлэлийг за боловсруулах чиглэлээр болохоор малын гаралтай түүхий, дарь шир бүтээгдэхүүн үйлдвэрлэлүүдийг дэмжинэ. За гэр хорооллын алслагдсан багуудад ахуй үйлчилгээ
одоо үйлчлэгийг сайжруулах зорилгоор халуун ус, өсчин, хийм цэвэрлэгээ, нийтийн биеийн тамир, тэгээд гэр ахуйн цахилгаан бараа, гар утасны засвар үйлчилгээ, дугуй засвар гэсэн үйлчилгээнүүдийг дэмжих байгаа. Энэхүү зээлэнд хамрагдах хүсэлтэд иргэдэд тавигдах шаардлага нь Баян өндөр сумын нутаг дэвсгэрт тогтмол үйл ажиллагаа явуулдаг, тогтвортой олон жил ажилласан ажлын дадлаг туршлагатай байх юм а. Мөн жижиг дунд үйлдвэрлэгч, өрхийн үйлдвэрлэгчээр татврын хилтэс бүртгэлтэй байх, зээлдэгч, хамтран эзэмшигч, батлан даагчтай байх, зээлийн хэмжээнд тохирсон барьцаа хөрөнгө, үйл хөдлөх хөрөнгөтэй байх шаардлагыг хангасан байх шаардлагатай. Баян өндөр сумаас өрхийн үйлдвэрлэл эрхлэгчдийн судалгаа хийхэд нийт 492 өрхийн үйлдвэрлэл эрхлэгчдийн 359 нь өөр ингэртэй 114 түрээсийн байранд үйл ажиллагаа явуулж байна. Үүнээс 14.8% буюу 73 иргэн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч бүртгэлтэй, 85.2% нь жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн бүртгэл хийгдээгүй үйл ажиллагааг явуулж байгаамаа. Баг дунд ахлах анги гэсэн 3 хэв шинж нээлж цогцлбор сургууль гэж нэрлэгдэхээр боловсролын тухай багц хуулинд заасан байдаг. Тэгвэл манай аймагт үйл ажиллагаа явуулж байгаа 4 цогцлбор сургууль цогцлборын хэмжээнд үйл ажиллагаа явагдахгүй байгаа гэж боловсролын яамнаас үздсэн байна. За энэ үүднээс 4 цогцлбор сургуулийн цогцлбор нэршлиг хасгаар болсон байна. Орхон аймгийн хэмжээнд Наран, Орхон, Баян өндөр, Эрдэнэт цогцлбор гэсэн 4 цогцлбор сургууль 2002 оноос хойш Азийн хөгжлийн банкны хөрөнгө оруулалт хийх баг сургуулийн төсөв мөнгийг бодолцсон цогцлборын зохион байгуулалтанд орсон байдаг. Эдгээр сургуулиуд тухайн үед зохион байгуулалтын дагуу ач холбогдол үүргээ гүйцэтгэж байсан. Энэ хугацаанд хүүхдийн тоогоор улсаас хувьсах зардал ирдэг байсан тул ачаалал багассан байна. За харин өнөөдрийн байдлаар эдгээр сургуулиудын ачаалал 30-аас 50% багасж 3-4 байртай байсан сургуулиуд хичээлийн 1-2 байртайгаар үйл ажиллагаагаа явуулах болсон байна. За тиймээс эдгээр сургуулиудын цогцлбор нэршлиг өөрчлөн энгийн хуучин тоотон нэршлэлээр нэрлэхээр болсон байна. Цогцлбор сургууль гэдэг маань баг дунд ахлах гэсэн 3 хэв шинжийн сургуулийн нийлж хоршиж үйл ажиллагаа явуулж цогцлбор хэлбэрийн сургууль байж болно гэж заасан энэ хуулийн хэллэг стандарт маань өнөөдрийн байдлаар нийцэхгүй болсон. Ачаалал 30-аас 50% хөнгөрсөн, зарим нь 1 байргүй болсон, зарим нь 2 байргүй болсон. Энэ утгаараа тэр үед байгуулагдажсэн удирдлагын бүтцсэн төв байран дээрээ яг 2002 оныхоо байдлаар арай нүсэр данхар ийм байдалтай үйл ажиллагаа нь явж ирсэн. Энэ утгаар нь бид нэгдүгээрт нэршлийн хувьд төвийн 4 цогцлбор сургууль гэж хүмүүс төвийн сургууль руу тэмүүлдэг, ачааллыг өндөрсгдөг. Энэ байдал тэгээд бүтц оронтой байгууллагын ачаал энэ юм яг цогцлбор гэдэг стандарт нэр хэллэгэнд таарч нийцэхгүй болсон гэдэг өнцгөөс бид энэ асуудлуудыг ярьж хэлж ерөн засаг даргын үндсэн чиглэл мөрийн хөтөлбөрт сургуулиудын хэв шинжийг оновчтой шийдэж зохион байгуулах гэсэн заалт орцсон байсан. Энэ хүрээндээ би энэ асуудлуудыг тодорхой төвшин сургуулийнхын захиргаа, эцэг их хүүхдүүдийн төвшөнд ярьж хэлж ойлгуулж ийж ийм алхам шийдвэр гаргаж хийчих. Боловсролын тухай хуульд баг дунд ахлах гэсэн 3 хэв шинжийн сургууль нээлж хоршиж байж цогцлбор хэлбэрээр байна гэж заасан байдаг. За өнөөдрийн байдлаар эдгээр сургуулиудад цогцлбор нэр нийцэхгүй болсон байгаамаа. За ингэснээр ирэх 2017 оны хичээлийн жилд эдгээр сургуулиуд 4-р 10 жил, 1-р 10 жил, 16-р сургууль, 17-р сургууль гэх мэтчлэн бүрэн дунд боловсролын 12 жилийн сургалтайгаар хэвийн үйл ажиллагаагаа явуулах нэ. За харин энэ хүрээнд ямар нэгэн сургуулийн сурагч болон багш сургууль хүмүүжлэгч нарын ажлын байрын цомогтол өөрчлөлт орохгүйг боловсролын газраас мэдгдсэн юм а. За мөн боловсролын газрын дарга Бат амгалан маргааш буюу 6-р сарын 7-ны өдөр Орхон аймгийн хэмжээнд нийт боловсролын сургуулийн Эрдмийн баяр болохтой холбогдуулан аймгийн засаг даргын гаргасан захирамжийг эргэн сануулсан юм а. Эрдмийн баяраар арх согтруулахундаа худалдаалах түүгээр үйлчлэхгүй байх захирамж гарсан тул эцэг их асар халамжлагч мэргэжлийн байгууллагууд анхаарч ажиллахыг хүслээ. Монгол улсын замын хөдөлгөөний дүрмд тээврийн хэрэгслийн хурдыг хорооллын доторх замд цагт 20 км-с хэтрүүлэхгүй явна гэж заасан байдаг. Тэгвэл хурд хэтрүүлснээс болж хүүхэд явган зорчигчдыг мөргөх гэмтэх явдал нэмэгцээр байна. Өрийн дулаан цаг ирсэн хүүхдүүд тоглож наадахад зорчих нь ихсдэг. Тэгвэл Монгол улсын замын хөдөлгөөний дүрмд тээврийн хэрэгслийн хурдыг хорооллын доторх замд цагт 20 км-с хэтрүүлэхгүйгээр явна гэсэн
заалт байдаг. Сүүлийн үед орон сууц болон гэр хорооллын доторх замд жолооч нар хөдөлгөөнд оролцохдоо анхаарал болгоомжгүй оролцсноос болж хүүхэд явган зорчигчдыг мөргөх гэмтэх явдал ихсэж байна. Монгол Улсын замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулийн дагуу жолооч тээврийн хэрэгслийн хурдыг зөвшөөрөгцөндөө хязгаараас 50 хүртэлх хувиар хэтрүүлсэн буюу хороол доторх замд 30 км/цагийн хурдтай зорчсон бол 1 сарын хөдөлмөрийн хөлсний доод хэмжээний 10% тэнцэх хэмжээгээр тогрогох шийтгэл оногдуулахаар тусгагдсан байдаг. Одоо ер нь 7 өдөр эхлээд бас гадуур сургууль цэцэрлэгүүд одоо заримд харж байна тийм ээ. Ер нь одоо өдөр орон цагаар энэ хороолын доторх хөдөлгөөн ялангуяа насан дээр бага насны хүүхдүүдийн замын хөдөлгөөнд оролцсон. Хараа хяналтгүй замын хөдөлгөөнд оролцсон. Зам дээр олдвордох байдал бол одоо болцсохгүй байдлууд бол их байна. Ийм учраас бол хөдөлгөөний аюулгүйд хангах чиглэлээр ялангуяа бага насны хүүхдийг харгалзахгүйгээр тээврийн одоо зам дээр осол орсон хэрэглэхдээ их эцэгчд анхаарах шаардлагатай. Монгол Улсын замын хөдөлгөөний дүрмэнд бол хороолын доторх хөдөлгөөнд явган жошгч явган үнэ зам буюу жошгох хэрэг явж болно гэж заасан байна. Эндээ бол явган жошгч бол хороолын доторх хөдөлгөөнд бол даваа хэрэгтэй. Явган жошгох даваа хэрэгтэй. Тээврийн жолооч бол хороолын доторх хөдөлгөөнд ямар хөдөлгөөнтэй оролцох вэ гэхээр жолооч үүрэг нь хороолын дотор 20 км/цагаас илүүгүй хурдтай явах хэрэгтэй. Яг тэгээд жошгох хэрэг явган замаар жошгох замд ажих хэрэгтэй. Жолооч үүрэнд. Ялангуяа гэр хороолын зам дээр. Гэр хороолын годомж нь бол нэг хороолын доторх хөдөлгөөн тэмдэг байхгүй. Тэгсэн мөртлөө хороол гэж явдаг. Тийм учраас хороолын нэгд хороол руу орсон тээврийн жолооч бол хөдөлгөөний аюулгүйд хангах үргэлж чөлөөлөгдөхгүй. Ямар нэгэн байдлаар одоо ондогдготой хөвгдүүд ч юм уу тэр замын хөдөлгөөнд оролцоогүй төв урсгал замын хөдөлгөөнд оролцоогүй хороолын доторх годомж нь одоо хүүхдийн тоглоомын талбай тийм ээ хүүхд цаатуулах байр энэ байгаа шүү дээ. Ийм нэг хайж байгаа жолооч зогсоох болцоох хурдыг бол сонгож авах хэрэгтэй. Тэгвэл хороолын дотор нэгэн хөдөлгөөнд оролцож байгаа тээврийн жолооч хөдөлгөөний хурдыг хасаж зогсоох болцоотой хурдыг сонгоно гэдэг чинь 20 км/цагаас доош хурдтай байх хэрэгтэй. Нөгөө талаар бол бас их эцгүүд Монгол Улсын замын хөдөлгөөний дүрмийн 13 дугаар зүйлийн 13-2-ын 7 заасан байгаа. 0-оос 10 хүртэлх насны хүүхдийг хараа хяналтгүй замын хөдөлгөөнд оролцуулахгүй байх талаар их эцэг сургууль хүмүүжүүлэгч одоо асар хамгаалагчтай хуулийн дагуу үүрэг болгоцсон. Ийм учраас бага насны хүүхдийг хараа хяналтгүй гудам замд тоглоулахыг болохоор гэл. Тэгээ аль талаас одоо хуулийг биелүүлж одоо энэ бага насны хүүхдийн зам дээр ослох төрөөс усан зэрэглэх талаар анхааруулж байна. Иймд орон сууц болон гэр хороолол доторх замын аюулгүй байдлыг хангахын тулд эцэг их асран хамгаалагч нар бага насны хүүхдэд үргэлж хараа хяналттай байлгах, авто замтай ойролцоо байгаа насны хүүхдүүдийг тоглоулахгүй байх, автомашины ард тоглож байгаа хүүхэд таны арын тойлонд сайн харагдахгүй учраас хөдөлгөөн эхлэхээс өмнө аюулгүй байдлыг хангаж эргэн тойрныг сайтар нэгтэлсний дараа хөдлөх, тухайлбал гараараа даллах, уцаар ярих, яарч сандрах гэх мэт бага насны хүүхдүүд сониуч зантай хурдан хөдөлгөөнтэй байдаг учраас зогсож буй машины урд ардаас гинт гүйж гарч ирэх аюултай тул хөдөлгөөний хурдыг зөв тохируулж анхаарал болгоомжтой зорчихыг замын цагдаагийн газраас мэдээлсэн юм а. 2017-оос 2018 оны хичээлийн жилд ихтэй сургуулиудад элсэн суралцах оюутнуудын эсэлтийн ерөнхий шалгалт энэ сарын 14-ний өдрөөс эхэлнэ. За Оргил аймгийн хувьд эсэлтийн ерөнхий шалгалтанд 100% бүртгэл хамрагдсан гэж үзэж байгаа бөгөөд за 1500 эсэгч шалгалтанд бүртгүүлсэн байна. Энэ жил эсэлтийн ерөнхий шалгалт өгөхөөр улсын хэмжээнд 40,388 шалгуулагч бүртгүүлсэн бөгөөд шалгуулагчид бүртгэлийн дугаар нууц үгээ ашиглан шалгуулагчийн булангаар нэвтэрч суудлын хуваарь хүлээж авах шаардлагатай ба эсэгчид засгийн газрын 37 дугаар тогтоолын дагуу их хэлний боловсролын чанар, хэрэглээ, иргэдийн харилцааны соёл, их хэлний дархлааны төвшинг тогтоох, сайжруулах зорилготойгоор монгол хэл бичгийн шалгалтыг заавал өгөх юм. 2017 онд Оргил аймагт 19 сургуулийн 52 бүлгийн 1500 эсэгч шалгалтанд бүртгүүлсэн ба 12 дугаар ангийн 1336, өмнөх оны 164 эсэгч бүртгүүлсэн байна. Шалгалтын бэлтгэл ажлын явц бол ерөнхийдөө сайн хангагдсан байна. Баян өндөр цогцлбортоор нийтдээ 34 анги танхимыг бол бэлэн болгосон байна. За үүнээс 50% нь бол доронтой буюу камертай анги байгаа. За энэ жилийн бас нэг онцлог бол сонсох чадрын даалгавар орж ирнэ. Монгол хэл, орос хэл, англи хэл гэсэн 3 хичээлдээ сонсох чадрын даалгавар орж ирнэ. За энэ дээр бас
яг тухайн 3 хичээлийг авах анги танхимын бас сонсох чадрын төхөөрөмжийг бол бас суйрлуулад бэлэн болцсон байж байгаа. За одоо эсэгчд маань болохоор сая 5 сарын 29-нд суудлын хуваар гарсан өөрсдөө бүртгүүлсэн бүртгэлийн дугаараар ороод одоо аль анги танхим аль ширээ сандал дээр суух вэ гэдэг тэр суудлын хуваарийг бол хэвлэж авах хэрэгтэй байж байгаа. Ингэж хэвлэж аваад нөгөө өмнө бүртгүүлсэн бүртгэлийн хуудастай хамт үдчихнэ. За тэгээ баталгаажуулт буюу гар үсэг зурлаагүй бол ирээ зурулчих боломжтой. За юу юутаа ирэх вэ гэвэл за сая бүртгэлийн хуудас суудлын хуваар за иргэний үнэмлэх 12 дугаар анги төгссөн гэрчилгээ өмнө хүнийхэн бас яг адилхан ийм 4 гол бичиг баримтыг авчрах хэрэгтэй байж байгаа. За шалгалт 6 сарын 14-нд эхлэн 14-нд Монгол бичгийн хичээлээр бол эхлэн хүүхд бүр заавал өгөх хэрэгтэй байгаа. За тэгээ 15-нд нь дараагийн шалгалтууд 16-нд өнжөөнд 17-18-нд явах хэрэгтэй байж байгаа. Монгол хэл бичиг болон математик, физик, хими хичээлийн даалгаврын гүйцэтгэх хугацаа 100 минут, монгол хэл, англи хэл, орос хэл, биологи, газар зүй, Монгол улсын түүх, нийгмийн ухааны мэдлэг хичээлийн шалгалтын даалгаврын гүйцэтгэх хугацаа 80 минут ба мөн монгол хэл, англи хэл, орос хэл 3 хичээл дээр сонсох чадварын даалгавар ирэх ба шалгалтын бэлтгэл ажил бүрэн хангагдсан ассистент багш нарын судалгааг авч байгаа хэмээн боловсролын газрын мэдээллийн технологийн ажилтан Мөнхцөл ярьсан юм а. Оюун өсчин гоо сайхны салон, өсчин болон гоо сайхан, маникюр, замун гоо сайхны бүх төрлийн бүтээгдэхүүн, тураах бүтээгдэхүүний үйлчилгээг үзүүлдэг байгаамаа. Өсчтийн тухайд бол мэрэгжлийн чадварлаг хамт олон бүрдсэн. За энгийн болон гоёлын тарилтаас ихсүүлээд шулуун бурчгар хэмээх баталгаа гарган хийж байна. За мөн бүх төрлийн өнгө багах, өсний сор тавих үйлчилгээг үзүүлнэ. Өс уналтыг зогсоох эмчилгээ болон за мөн урт ус заалгах, зарах үйлчилгээг мөн үзүүлж байгаа юм. Дээрх бүгд одоо өсчтийн үйлчилгээ маань мэрэгжлийн гоо сайхны чанартай бүтээгдэхүүнийг ашиглаж та бүхэнд хүргэлээ. За оюун салооны гоо сайхны бүтээгдэхүүн үйлчилгээг та бүхэндээ өргөжлүүлэн танилцуулъя. Гоо сайхны тухайд гэх юм бол хүчил төрөгчтэй аппарат болон хүчил төрөгчтэй лазер аппарат үйлчилгээг үзүүлж байгаа. За хүчил төрөгчтэй аппарат нь булчин чангалах үйлчилгээ бол эндүүдэх массаж, арьсны эдисийг одоо сэргээх зэрэг массажийг хийж байгаа л за мөн одоо батга эдээ дөрвслийг аппаратаар арьсны гүнээс оруулж цэвэрлэх үйлчилгээг үзүүлж байгаа юм. За хүчил төрөгчтэй лазер аппарат нь бол одоо батга болон үрчлээ, сэвх арилгах, за мөн хацрын улаан арилгах, за хөмсгөний шивээс болон бүх төрлийн биеийн шивэсийг арилгах үйлчилгээг үзүүлж байгаа. За гоо сайхны үйлчилгээний тухайд гэх юм бол мөн биеийн илүүдлүүс авах бикини хийх үйлчилгээ, булган, торгон сормоос суулгах, за чихт соолох болон хөмсг, шивэх, засах зэрэг үйлчилгээг үзүүлж байгаа юм а. Оюун салооны тухайд бол олон жилийн турш Эрдэнэ хотод үйл ажиллагаа явуулж байгаа. Сүүлийн үед бол тураах бүтээгдэхүүн бас борлуулж хэрэглэгчдийн бас итгэлийг дааж өгсөн. Тэгэхээр тураах бүтээгдэхүүний тухайд гэх юм бол барьцаал үсээ хүний биед сүрэг нөлөөгүй. За хүний биеэс бол хоримтлогдсон өөгийг шатаах, хүс гадагшлуулах, богино хугацаанд үрдэн үзүүлэх бас барьцаал үсийн тураах бүтээгдэхүүнийг борлуулж байгаа. Тэгэхээр сүүлийн одоо үед бас Малайз улсын шинэ бүтээгдэхүүнийг оруулж ирсэн байна. Энэхүү бүтээгдэхүүнийг та бүхэндээ танилцуулъя. За энэ бүтээгдэхүүн маань бол Малайз улсын эко бүтээгдэхүүн, Инсом гэдэг нэртэй энэхүү бүтээгдэхүүн байна. За тус бүтээгдэхүүн маань яадаг вэ гэхээр одоо нийт бол 88 төрлийн ногоо болон жимсний найрлагатай хүний биед хор нөлөөгүй Малайз улсын эко бүтээгдэхүүн байгаа юм а. За тус одоо бүтээгдэхүүн маань хүний биед хор нөлөөгүй илгийг өөхлөхөөс сэргийлнэ, илэгний үйл ажиллагааг сайжруулна, согтууруулах ундаанаас илгийг хамгаална. За мөн 7-оос 10 кг турна. За ганцхан жин хасах гэхгүйгээр жин нэмэхэд хүртэл нөхөө бүтээгдэхүүнийг хэрэглэх боломжтой юм байна. За мөн даралт тогтворжуулна, ходоод эзний үйл ажиллагааг сайжруулна, толгойн өвдөлт арилгах нь батгал, сэвэх, нөсрөл толгов зэргийг арилгах гэд маш олон давуу талыг үзүүлэх энэхүү одоо шинэ эко эрүүлжүүлэн тураах бүтээгдэхүүнийг оюун салооноос та бүхэндээ танилцуулж байна. Маникюрын үйлчилгээний тухайд гэх юм бол шилэн болон гел хүмүүс хийж байгаа. Америкийн гелэн будгаар энгийн болон загварын бүх төрлийн бодол засалтуудыг хийж үйлчилж байна.
Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн мегмар гарагийн мэдээллийн хөтөлбөр энэ хүргээд өндөрлж байна. Мэдээллийн төгсгөлд ус цаг уур орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн цаг агаарын мэдээг хүлээн авч үзсэн үү? Баяртай үзэгчтэй.